Улс зах зээлийн эдийн засгийн шилжилт 27 жил болж байгаа боловч зээлийн хүү нэг оронтой тооруу шилжиж хэвийн түвшинд буурч чадахгүй байна. Монголын банкуудын зарсан хүүгийн дундаж 28% байна. Сүүлийн 10 жилд зээлийн хүү буур хандлах ажиглагдаагүй төдийгүй өндөр түвшинд тогтсон хэвээр байгаа нь санхүүгийн зах зээлд тогтсон энэ гацааг зах зээл өөрөө арилгаж хүүг цаашид бууруулж чадахгүй байгаа нь банкны секторын хэвийн бус тогтолцоотой холбоотой юм аа. Монгол банкны 2017 оны статистик мэдээнээс харуул банкуудын зээлийн хүү дараах байдалтай байна. Өрхийн хэрэглээний зээлийн хүү дунджаар 26%, хоёрт нь цалингийн зээлийн дунджийг тооцоол 25.3%, гуравт нь сургалтын зээлийн хүү дунджаар 23.4%, дөрөвт нь орон сууц хашаа байшин барьцаасан зээлийн дундж хүү 23%, тавд нь тэтгэврийн зээлийн хүү 18% байна. Мөн банк бас санхүүгийн байгууллагын зээлийн хүү жилийн 41%, ломбардын зээлийн хүү гарц барьцаасан зээлийн хүү 7-10 хоногт 7-8% байна. Бид зээлийн хүүг дэлхийн дундаж төвшөнд хүртэл бууруулах стратеги дэвшүүлэн үе шаттай гарган хэрэгжүүлэх зүйтэй гэж үзэж байгаа. Зээлийн хүү хэд өндөр байгаатай бос дорны төсгөөс тэмцсээр ирсэн дуршлага байдаг юм байна. Тухайлбал 1954 онд мөнгө үлтийн тухай хууль гарч зээлийн хүү 20% дээш байвал мөнгө хүлэлт гэж үзнэ гэсэн энэ одоо хуулийг бол тухайн үед Японы засгийн газар баталгаажуулж ирсэн байна. За Америк нэгдсэн улс зээлийн хүүгийн дээд цацгарыг мууж болгоноор ялгаатай тогтоосон байдаг юм байна. Жишээ нь Арканзас мужийн улсад хэрэглэгчдэд олох зээлийн хүүгийн дээд хязгаарыг 17% тогтоосон бол Колорадо мужид энэ хязгаар 12% байдаг байна. Монгол улсад зээлийн хүүгийн хязгаар тогтоох түүнчлэн мөнгө хүлээлтэд дэмжих тухай хууль батлагдаж байгаагүй урд өмнө хэлцэгдэж байсангүй. Иргэд аж ахуйн нэгжүүдэд маш том дарамт болж байгаа мөнгө хүлээлт зээлийн хүүгийн талаар төрийн зүгээс зохицуулт хийхээр оруулж ирж байгаа энэ хуулийн төслийг илцэн шийдвэрж хэ тавгтаас өшөө үсэ